За, сайн байцгаана уу? Өнөөдөр Япон соёлын pop өдөрлөг болж байгаа. 4 сарын 13-ны өдөр байна. Тэгээд надад мик байхгүй болохоор би ингээд жоохон чанга, миний яриа ингээд жоохон сул сонсогдож магадгүй. За. Тийм байна. Яана утсан ч нэг аймар байхгүй. За, ингээд бол хүмүүс дүр хувираад косплей болж ирдэг. Тэгээд би бол миний болсон дүр бол уус аймар ойлгомжтой. За. Тэгээд надад мик хүн байгаа авчирсан боловч ингээд утастай маань холбогдохгүй байна. Тэгээд ерөнхийдөө бол яриа маань аягүй сул сонсогдох учраас ингээд одоо энэ дотогшоо ороод ерөнхийдөө бол би ярьж чадахгүй байх. Тэгээд одоо ингээд ярьж байгаа шүү. За. За. За, бүгдээрээ бичлэг дотогшоо орцгооё. Одоо энд ийм хаалга байгаа. Бай бай. Болсон, сайн байна. За, болсон. За, энд манай хоёр яагаад юм бэ? Зүрх мөрх үүсгээд байгаа яа. Тайзан дээр гарч ирээ романс болоо ярьж. За, окей. За, манай хоёр бол болсон. За, энд харамсалтай байна манай хоёр. Яг үсгийнхээ утгыг бас сайн ойлгоо. А үсэг те. Дээшээ ингээ гурвалжин байх. В үсэг. Вар вамб гэдэгт ордог В. Түрүүн нэг Б үсэг үсэгтэй ойролцоо те. За, 5. Яг гоё зөв дүрс байх хэрэгтэй шүү манайхаан. 5 4 3 2 1. За, оролцогч одоо Эмил Тэм маань бол хамгийн эхэнд гарч ирэх болно. Гэхдээ бүгдээрээ хамтдаа эхлээд дүрмтэйгээ танилцах болно. Ингээд дэлгэц рүүгээ анхаарлаа хандуулна хэмээн нэг урьж байна. アニソンコンテストのルールと採点手順。ステージ上で禁止されていること。ステージ上にゴミや残骸を残すことは禁止です。 Хөөе. За, сэтгэгдэл ямар байна? 曲を Гоё штэ, аймар гоё штэ. Одоо би гараад тайзан дээр бүжиглэчихвэл яг гоё болох гээд байна. 歌は日本語のみで歌 Одоо わなけれ тайзан дээр ばな гараад りません。 бүжиглэчихвэл аймар гоё болох гээд байна. Тэгээ энэ 選 дөрүүдээ 択した曲は2分を超えてはなりません。 таалагдсан одоогоор хараад ер нь ямар гоё 著作 бүтээгээ гэж 権で保護 бодсон され үг た байна уу? コンテンツの使用を禁止しま Нэг す。 шүүгч байх шиг байна. Хэн болчихсон байсан? 採点手順。 Аа, нөгөө ийм цагаан үстэй, цагаан нүдтэй нэг хэн гэдэг вүлээ? Гожо. コンテストは Гожо Сатору. Аа, за. Тэр дүр байсан шүү. Тэндээс бүр шүүгч юм шиг байлаа. Бүр аймар яг над шиг адилхан болсон байлаа. 呼吸 Аа, за. リスニングテクニックを審査します。ステージでの動きと表現、6ポイント。 Тийм үү. За, хамт 感情 зургаа 表現、 даруулмаар ボディーラ байна уу? ンゲージ、観客とのつながりを審査します。 Чадвал 日本語の発音4ポイント。言葉がはっきりと発音されているかどうか、日本語の発音を使用しているかどうか、歌詞のあいと調語。 Чи энэ өөрийгөө хэдэн оноо өгмөр байна? を審査し Би ます。 өөртөө 10-аас 9.9-ийг өгмөр байна. ショーの全体的な印象、独自のトーンの伝え方、雰囲気をコントロールする能力を Нэг 審査 удаа нь します。 яасан бэ гэвэл би нөгөө тайзан дээр гарч бүжигдэг учраас сэтгэл санаагаа гундуухан байж гарчвал мэдээж хэрэг 10-аас 10 20. За, маш их баярлалаа. Ингээд нийт оролцогч нартаа амжилтыг хүсье. Ингээд хамгийн эхний оролцогч Эмилин. Халуун онол ташилтаар угтаавъя. で読み切った乗り気は響こうでもよりよりなってで読み切って乗り気は響こうとってもよりよりなって You gotta kiss I know. Тарарара. За, бүжгийн тэмцээн болно гэж байна уу? Болохгүй гэнэ.. 動くならば全て壊すわ全て壊すわ悲しむならば悲しむならば。 За, дахиад сайн уу? Би өмнө сая тэмцээнд нь ормоор байсан боловч аль өмнө бүртгүүлж байгаад тэмцээнд нь ордог юм байна. Би өмнө гараа бүжиглэе гэж бодож байсан. За, тэгээ ерөнхийдөө бол тоглолтыг үзээд дууссан. Одоо энэ явж байгаа хүүхдүүдээс жоохон хэдэн асуулт асуух юм уу гэж бодсон. Одоо надтай хамт явж хүүхдүүдээс асуулт асууцгаая. Ингэж явж байгаа. Зүгээр таарсан нэг дүрээсээ асуух бодлоо байна. Уучлаарай. Юу тусаж болох вэ? Чи яагаад энэ дүр болсон бэ? Ай, ганц худалдаж авч чадсан. За. Аа, хөөрхөн болсон шүү дээ. Аймар хөөрхөн болсон байна. Өмнө менежер мессеж. Дараа нь дахиад энэ хүний яацгаа. Сая яриан сонсогдсон уу? Микгүй болохоор нэг зэн яриан сонсогдоогүй байх гэж бодож байна. За, одоо арай жоохон ойроос асууя. Өөрөөр тэгээ бас ингээд шууд очиод юм асууя гэхлээр бас аягүй санаа зовоод их юм аа. Жоохон санаа зовж байна. Гэхдээ яах вэ? Хэдүүлээ асууцгаая. Мик байсан бол өмнө мик байсан бол аягүй гоё асуух гэдэг байгаа байхгүй. Мик болохоор хүмүүсийн ч яриа сонсогдохгүй. Миний ч яриа нэг сэн сонсогдохгүй. Тэгээ асууж чадахгүй. Аягүй хэцүү байна. Сая нэг охиноос арай нэг юм гэж асуулаа за гэж. Утсаар хийж штэ. Юм асууж болохоор чи яагаад энэ дүр болсон бэ? Чиний болсон дүр чи хэн бэ? Genshin Impact-ийн Furina. Аа яа. Би дүрийн дааж мэдэхгүй яа. Тэгээд ер нь яагаад энэ дүр болсон бэ? Миний дуртай character. Аа. Тэр чиний хувцас бүр аймар гоё харагдчих чинь энэ талаар. Вау. Хувцас чинь бүр аймар гоё болсон юм. Чамд аймар гоё зогсон байна. Аймар гоё хувцастай охин байна. Бас аймар айгүй хөөрхөн ааштай. Ямар аймар хөөрхөн ааштай юм бэ эд нар гэхдээ. Аймар хөөрхөн ааштай хүүхдүүд байна. Бичлэгийг ингээ яах ч хүн бэ? Хөө яана уучлаа. Бичлэгийн яана би сая явж байгаад хүний бичлэгийн хүний бичлэг халангаалтлаа за яах. За зүгээр би жоохон ичиж байгаа ч гэсэн ингээд нэг тоохгүйгээр хүмүүсээс юм асуугаад байгаа. Уучлаарай, юм асууж болохоор. Болсон дүр чинь юу юм бол? Болсон. Дүр болсон юм уу? А тий. Ямар дүр болсон юм? Оо, Mix Club-ийн миний даалгавч юм байхгүй яана. Mix Club-ийн Тэгээ аймар хөөрхөн харагдчих. Чи нэр өөрөө бодсон уу? Тэгсэн. Ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа. Үгүй аймар хөөрхөн харагдаад тэгээд би ирээд асууж юм л та. Камер дээр аймар жоохон юу харагдаад байдаг л. Зүгээр бодитоор аймар хөөрхөн охин байх шүү. Аймар хөөрхөн охин байх шүү. За би ч яах вэ одоо аймар сая дотор хөлөрцөн байсан. Гэтэ энэ хүүхдүүд аймар хөөрхөн ааштай байна. Би яасан бол бараг маяглаа бичлэгэнд нь орж өгөхгүй байсан бох уу. За дахиад хөөрхөн хүүхдүүд миний бичлэгэнд орсон бүх хүүхдүүд ерөнхийдөө аягүй хөөрхөн хүүхдүүд байсан байна. Миний яриа сонсогдож байгаа бол сайн мэдэхгүй за яах. Оо, ямар хөөрхөн хүүхэн бэ, орж болохгүй юу гэ. Аймар хөөрхөн. Манай найз ичимхий шүү. Харин тийм аймар ичимхий юм байна. Аймар хөөрхөн. Зүр зүр өсөж байгаа юм. За энэ аймар хөөрхөн охин байна. За за аягүй хөөрхөн. За за. Баярлалаа. Орсонд баярлалаа. Баяртай. Аа. Тэ ямар хөөрхөн гацартай охин бэ? Тэгээ гоё гоё дүрүүд зөндөө байна даанч би очиж асуухаас жоохон айж байна. Зүгээр асуухдах л байх л та гэхдээ ингэ жоохон асуухаас жоохон айгаад байна. За чи энэ дахиад өөр бас нэг хөөрхөн хүн бүгдээрээ хөөрхөн байна. Тэгэхээр даанч ингэ буцгаа биччихвэл яах юм бэ мэт. Уучлаарай, бичлэгэнд орж ирж болохгүй. Хөөх чи ямар юм бэ? Өөрөө бичсэн үү? Ямар дүр бол Бангас шууд явсан Николай. Чанга чич би арай мэдэхгүй. Аа, Bungo Stray Dogs-ийн Nikolai. Оо яасан бэ? Чиний хувцас өөрөө тэгээ. байгаа шиг байна. Аймар их хүмүүс бичлэг хийж байна. Би хальт зүгээр ингээд Одоо за энд бүр дүртэйгээ аймар адилхан байсан нэг хүүхэд байна. Би саянаас хойш асуух гээд хажуугаар нь зөрөөд байгаа байхгүй юу? Тэгээд одоо асуух гээд хойш яваад ирлээ. За ээж. За эцэст нь энэ хүүхэдтэйгээ амжилттай зураг даруулж чадсан. Бичлэг хийгээд чадсан уу? За. За одоо ингээ баяртай бичлэгийг ингээд дуусгацгаая. Сая дээр айгүй аймар бөхчм халуун байлаа. Бас дээгүүрээс нь би өөрөө тэмцээнд нь орж чадаагүй болохоор сэтгэл санаа аймар гундуу байна. Дахиж энэ удаад анхны курс болохоор аймар туршлагуудчихлаа. Дараа жил эртнээс бүртгүүлээ. Тэгээд ингээд эргээд бол бүжгийнхаа бүжиглэх болно. Илүү гоё дүр болох болно. Тэгээд дараагийн удаа хийлгэмээр байгаа байвал доор комментээр үлдээгээрэй за юу. Тэгээ чадвал би кос хийх болно. За тэгээд. За өнөөдөр би нэг иймэрхүү болсон байна. Сая дотор айгүй халуун байсан болохоор пижака тайлчихлаа. Тэгээд ер нь хүүхдүүд айгүй хөөрхөн байсан байна. Нүрээ ч гэсэн айгүй хөөрхөн будсан байна. Айгүй хөөрхөн. Жохон жохон хүүхдүүд айгүй хөөрхөн дүр суурж ирсэн байна лээ. За тэгээд ер нь айгүй хөөрхөн болсон. Гэхдээ өнөөдөр айгүй гоё байсан. Та нар бас дараагийн удаа кос дээр ивент дээр хэдүүлээ бас таарвал гоё байх. Тэгээд бүгдээрээ ирцгээгээрэй. За баяртай.